Me, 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 me. Ойрын өдрүүдэд онцгой дулаарлаа. Цас мөс чийгтэн орой үдэштээ жиндэхэр болон өр өнөртөж үлээж байгаа салхи нь хүртэл урин цаг ирснийг сануулан чийг ханхлуулан уйрааж байна. Аливаа юмд нягт нарийн тооцоотой ханддаг хятадууд цагаан сараа хийхээр боллоо. Үүнийг нь батлах гэсэн мэт тэнгэр хангай хавар цаг ирснийг батлан цас мөсөн хуйгаа ханзлан дулаарч байна. Харин манайхан илүү сартай үйл юм гэнэ лээ шүү хэмээн цагаан сараа дорнын тооллогоос бүтэн сараар хоцрон тэмдэглэх гэж байна. Зурхайчид нь өөрсдийнхөө зохиосон Хуанлийн ном хумаа борлуулахын тулд талдсан хэрэлдэж төгс буянд шар зурхайд зааснаар бол төдийл өдийл болно хэмээн мэдэмхийлцээж байх зур даян дэлхийд хавар айлчлан иржээ. Зурхайч нэртэнгүүд их мэдэхчид ашиг хонжоо хөөгчид худлаа ярьж толгой эргүүлж болох ч байгаль дэлхий худлаа ярьдаггүй юм. Жам юм жамаараа цагийн юм цагтаа. Монгол нутагт Ази тивд хавар цаг айлчлан ирсэн байна. Хэдүүлээ шилжицгээвэл яасан юм бэ? Me, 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 me.